За ингээд сайн байцхан уу эрхэм хүндэд ноё татгтай нараа. Ингээд Мэглин иргэд ирлээ. За тэгэхээр өнөөдрийн бичлэгэр бүүнөрөө юу хийх гэж бэнт бэ гэхлээр өнөөдрийн бичлэгэр бүүнөрөө Minecraft-ийнхаа цуурдлыг үргэлжлүүлэх гэж байна. За тэгэхээр өнөөдөр онцгой цуурл байгаа. Онцгой ч байхгүй. Сүрнэл гай цадны ямар ч яг гэх юм бол яг одоо цаг 3 цаг 2 минут болсон байна. Ер нь бол шөнийн 3 цаг болж байна цаг. Тэгээд шөнийн 3 цаг болж байна. Тэгээд хэд бөөнөрөө шөнийн 3 цагт Minecraft тоглох гэж байна. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр бөөнөрөө байшинга барьна. Тосхонтойгоо ер нь бол ойрхон барьсан дээрлтэй. Дээрлтэй. Тосхонтойгоо ер нь бол ойрхон барьсан дээр. За манай хүмүүс унтчих байна. За village route манай iron golem ажиллаж хийж байгаа нь ер нь where is iron golem? Бүгдээ ч устганаа. Яй. Бүгдээ ч устган зүгээр. Йоо. За. Тэр дэс нэг байсан байна. Тийш гарч үзээ. Тэнт тэг хүн бэт юм болов уу? Дөө за тэнт тэг зомби байна. Хүн бол алга. Гэхдээ энд ямар ч нэг гэр байна. Йоо анх удаа унтаж үзлээ гэж. Йоо Minecraft-ийн цуврал явснаас хойш анх удаа унтаж байна. Дэлбэрчлэхгүй шүү. Тайван, гол нь тайван. Дэлбэрчих юм та. Виллежер наа зүгээр хараа суглах юм тий. Скелетон гууд нь виллежерүүд дайрдаг юм. Тэгэхээр муурын талаар загас сүгдэг гэсэн, тэгжээ татдаг гэсэн. Гэтэ шарсан загас сүгд юм бэ лээ. Ги гэсэн шүү дээ. Шарсан загас өгдөг гэсэн шүү дээ. Тэгээ дотд ихт. Энэ болохоор энэ юм юм хоох юм байлээ. Ингээ хоохын дугуурын гот бүх хилж үр гэрте орд юм байлээ. Тэгээ энэ ингээд орой хоохын дугуур гэх юм бол ямар ч байсан бүх хилж рүүд бол гэрте орно гэсэн үг л дээ. Нэг хинч ачч муур ачч муур муур муур. Муур Мора, мор, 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 мор. Where is more? Where is more? Where is more? Эрэ энэ нүгүр яадсан та. Тэд хилчиг байна. Нийт нэг ганц морь. За энэ хар морийг л морь олгоно доо. За хар морь нь доо. Суун да. Яа чи суулгахгүй нэ. Ашин донки дээр донки донки. За хоол өгч ичл өдөө. Наштай болох юм байна да. Энэ болдог шиг санагдах юм. Эдийн ингээ буцаагаад крафтинг тейбл дээр буцаагаад нөө юу яаж болтой үсттэй. Нөгөө буцаагаад юм өвс олгож. Where's my crafting table? Нотхон крафтинг тейбл үед юм уу та? А тэр болдогхой. Оо, амар их өвстэй алцгүй. Воо! Мэштэй болно доо. Мэштэй болно доо. Мэштэй болно доо. Верис. Мэр. Мэштэй болно доо. Мэштэй болно доо. Бомбайра. Бомбайра бомбайра хоо хууе ч юм уу суулгач ч юм уу хуяа а би ч юм хэдийг өгөх хэстэй юм бэ та болоо зүгээр Хари дэ ус зүгээр идчихдэг ш. Саяны морь бүр намайг суулгахгүй нэ. Аа. Суулгахгүй нэ бүр.
Сайн юм уу хаа нүвэн? Идээд тах юм бол идээд тах л юм байна л та энэ. Өгшөө чи нам суулгачихдаг уу? Тэ болцсон юм шиг. Оо энийг өгөхсөн болохгүй нөө. Ну хамаг өвсөд чи зүгээр өнгөрөхтэй ч юм уу? Хөөе. Хөөе. What? Тэ жоохон загсан дэвцхай. Загсны мах хэрэгтэй шүү. Алло. Come here. Гай мөс вэ? Ваа, мөсөр очиж үзчихээ. Гэтэ орой олж ин л та. Гэтэ өсрөө ямарч байсан явцгаа. Вау. That's cool bro. Мөсөн арлаа. Мөсөн арл боллоо хэдүүлээ. Мөсөн арл олсон хөө. Мөсөн арл олсон хөө. Үнтэй гоё амттай амттай байна уу? Сний зомби. Йоо йоо. Кинтэрс гарч ирж ш. За тэгээ 3 цаг болсон гэсэндээ нэг тийм амар сүйттэй юм бол болохгүй л байна. Вау, цагаан баава. Цагаан баавагч тэр юу вэ? Хай. Ууч дайрт юм уу? Цөгцсөн ч. Үй, яна. Яна уу? Яна. Уучлаарай намайг. Чи татруу дээр хэрэггүй юм аа. Уучлаарай. Хайрын цагаан бага хороочлол зүв зүгрээ сүрхэн. За бүтэхгүй байна энэ бүр. Бүтэхгүй байна, бүтэхгүй байна, бүтэхгүй байна. Бүтэхгүй байна. Ёй. Арай хичлэмж хацаа төөрчхүүдээ за төөрчсөн яах. Вау, сайн уу энэ хүүхдтэй гэж дүр. Хүй. Хүй яаж яна чи? Яаж ч байхад дайраш. Хүй, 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 хүй. А өглөө, өглөө, өглөө. Ганда болио. Би ч бага алмааргүй байна. Би сайн нэг мод юм харсан та сая. Йоо, цай боллоо. Юу нөө? Шатсан газрын нэг нуус ертөнцийн газрын зураг гинэ. Йоо. Нэг авах хэрэгтэй. Аа, гэлцээр, гэлцээр, гэлцээр дэше гараач яггүй миний сурд. Йоо. Ямар ямар юм болчих вэ? Йоо. Нихт бүр амар гоё энэ тий. За энэ доогор нэг орох юм байна. За амьсгалаа нөхөж авчих. Энэ доогор орно орно. Йоо, газрын зураг оллоо штэ. Хэдүүл эрдэнэс олох нэ. Йоо. Даймонд олчлоо шүү. За зөөж гар би нэг хаалгах их хэрэгтэй. Хаалгах, хаалгах, хаалгах. Йоо, даймонд олчлоо. Yes. Лөө хаал цас орж байна шүү дээ. Бороо ч орж байна. Йоо, зөөлө бий чи. Ингэнэ. Аа, дошороод. Ишгараад. Үгүй юу? Үй, йоо. За. Йоо, зүгээр. Бурцаа, бурцаа. Ох. За, энэ хэрэггүй юм надаа үлдээгээл аван да. Өглөө болсон ч юм уу харагдчихэ. Йоо. За, ингээд дараагийн эпизод дээр бидний хийх зүйл бол алдах шиг боллоо. Дараагийн эпизод дээр мэдээж бид нэр эрдэнсээ хайх юм шиг байна. Тэгээд
энэхүү бичлэгийг минь үзснэ бүгд ээ маш их баярлалаа. Тэгээ таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe бочоод дараад хажууд байгаа хонхо өдчлөрээ тгснэр миний мэдээллийг цаг тухайд нь ах болно. Тэгээд дараагийн бичлэг бол манай тосгоноос эхэлнэ. Төлөө бас тэгээд нэг өөртөөгөө хүрээлчийтэй ачаас нэг тэгш. Тэгээд энэхүү бичлэгийг минь үзснэ бүгд ээ маш их баярлалаа. Тэгээ таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe бочоод дараад хажууд байгаа хонхо өдчлөрээ тэгээд баяртай үзэгчтэй. Peace out. Дараагийн бичлэгээр бид нөгөө эрдэнсэл хайж олох энэ. Bye bye.